За сайн бацгаано. Манай хортох хичээл хэлж байна. Энэ хичээлээр юу зүгэх гэхээр хэдүүлээ эрэмблэлтийн аргуудаа өргөжлүүлж үзье. Бид нэр өмнө нь юу утсан бэ гэхээр bubble sort гэж утсан тий. Selection sort гэж утсан. Одоо болохоро insertion sort гэдэг юм талаар ярив. За жишээ нь а гэдэг array зарлаад тэрэнд нэг хэд утга өгч дөрөв 3, 2, 6, 6, 6. За энэ маань хэд баг вэ гэхээр size of arg what is size of. За энэ эрэмблэлтийн арга нь ерөнхийдөө айгүй олон эрэмблэлтийн аргууд ерөнхийдөө байдаг тийм. Тэгээд bubble sort, selection sort гэдэг талаар үздсэн. Тэгээд тэр болохоор 2 2 давталттай тийм. Ерөнхийдөө n элемент өгөхдөө бид нар n-ийг үрчлэх нь n тавцаа үйлдэл хийхдэг байсан. Энэ insertion sort бас тиймэрхүү ойролцоо үйлдэл хийгддэг. За хэдүүлээ энэ арайга нэг хэвлэлдэг функц тийм үү? Point int array int i. Тэгээ ингээд нэг хэвлэлдэг функцтэй болчихлоо. За бид нар болохоор эхний элементүүдээс нь авахулаад бүх элементээрээ нэг нэг давтна. За тэгвэл бид нар идэх элементийн хувьд юу хийх вэ гэхээр за key гэдэг энийхээ энэ id элементийн утгыг хадгалчихъя. Бид нар яах гээд байгаа вэ гэхээр эндээс өмнөх элементүүдийн барьж үзээд өмнөх элемент нь одоо жишээ нь одоо энэ 3-ын хувьд тийм бидний давталт одоо шинэ 3-аас эхлэх гэсэн үг шүү дээ. Өмнөх элементийг барьж үзээд хэрвээ өмнөх элемент нь 3-аас их байх юм бол 4-ыг 3 дээр авчирчих гэсэн үг. Тэгээ гих мэтчлээ ерөнхийдөө 3-аас өмнө байгаа өөрөөс нь их элементүүдийг баруун тиш нь өөрийнх нь байрлуу шилжүүлж тавих юм. За тэгэхээр механик давталт хэрэгтэй тий. Gene тгээс их байдаг үед array j-ийн утга нь key-гээс маань их байдаг байх юм бол array j дээр нэг хүн нэг рүү бах тий. Утга олгох нь j юу. Тэгэн гутаа j-гээ хасаад авах хэрэгтэй тий. За ингээд баг болчихжээ нөө. Тэгээд үлээ print гэдэг function-тай чинь тэр болгон дээр нөгөө array-га хевлээ тарчих уу. Тэгээд хамгийн сүүлд нь юу болсон бэ? Аа, энд нэг хутлаа юм болсон биш. Хамгийн сүүлд нь нөгөө нэг j-ийн байран дээрээ нөгөө нэг key-г хадгалаад авцсан. A, E-г өгцсөн. J-ийн байран дээр бид нэр J-ийн байран дээр бид нөгөө нэг key-г өгөх ёстой шүү дээ. Тэгэхгүй бол тэрийг дараа явцсан. Тэрийг дутуу хийсэн байна. 4 4 2 i g index алтчих шиг боллоо. За одоо зүг харж байна. Энэ маань эрэмблэгдээд 1 2 3 4 5 6 10 12. За insertion sort гэж нэг ийм sort байна. За ингээд энэ хичээл болчихлоо. Тэгээд дараагийн хичээлүүдээр ахиад хоёр эрэмблэлтийн аргуудыг үзнэ. За анхаарлаа дасан байрлаа.